Олон улсын хамтын бүтээл. Өргөн удам тал нутгийн орон Монгол. Социалист нийгэм норон унсан идүүгээ цагт хуучны бүгд найрамдах Монгол ард улс гэсэн улсынхаа нэрийг Монгол улс хэмээн өөрчилж, хөгжил дэвшлийн замаар урагшилж байна. Монгол улс гэдэг бол 13-14-р зууны үед Евразийн өргөн удам нутгийг эзлэж байсан эзэнт улсын нэр билээ. Дахин төрж буй улс орны бэлэг тэмдэг болж нэгэн эр тодрон гарч ирэх гэж байна. Энэ нэр бол чухамдан Монгол улсын өвөг дэдэс билээ. Чингис хаан 800 жилийн тэртээ нүүдэлчин ард олныг манлайлан удирдаж, хүн төрлөختний түүхэнд хамгийн том эзэнт хүрнийг цогцлон байгуулсан баатар эр. Социализмын үед Монголд Чингис хааны нэрийг хэлэх нь айдас дагуулдаг байлаа. Яагад вэ гэвэл социализмын манлайлагч орн зөвлөлт холбоот улс Орос орныг дайлан эзэлсэн Чингис хааныг эзлэн төрөмгийлэгч гэж үздэг байсантай холбоотой юм. Харин зөвлөлтийн хүчтэй нөлөөллөөс ангиж ирсэн өнөөдөр Чингис хаан Монгол төр улсыг үүсгэн байгуулагч Баатарын хуваар нэр төр нь сэргэн мандлаа. Монголын эзэнт гүрэн. Хөгжмийг Томита Эсава. Хоёрдугаар анги Буртчон Чингис хаан. Төв Азад орших Өзбекстан. Заравшан улсын баялаг сайхан усны ундрагыг түшин бий болсон Баян бүрд хот Самарканд. Монголын тал нутгаас 4000 км хол алслагдсан Евразийн бараг төв хэсэгт орших энэхүү бүс нутаг өрөнд орны худалдаа намааны гол дамжлага зам болж цэцэглэн хөгжиж ирсэн түүхтэй. 1220 онд Чингис хаан энэхүү Баян бүрдээс ундран гарах хязгааргүй их баялаг минийх болох болтугай хэмээн 100,000 цэргийнхэн хүчээр Самаркандыг довтолжээ. Самаркандын захад өнөө хүртэл үлдэж хоцорсон тухайн үеийн цайз хэрэм. Монголын цэрэг 5 хоногийн дотор Самаркандыг буулгаж авсан байна. Энэ үеэс эхлэн Дорнод Азийн шинээр мандан бадарч буй Монгол улс Евразийн удам нутгийг эзэмшсэн дэлхийн эзэнт улс болохыг тэмүүлж эхэлсэн билээ. Эзэнт улсын хувь заяаг шийдвэрлэх тулдаанд Монголын цэрэг байлдааны янз бүрийн арга тактик хэрэглэн бэглэлтүүдийг дайран давшиж байлаа.
Балгаснаас малтаж гаргасан тэр үеийн ус дамжуулах хоол. Монгол цэргүүд энэ төхөөрөмжийг эвдэн сүйтгэж Самарканд хотын усыг тасалжээ. Энэ тулаанд Монгол цэргийн ялалтанд хүргэх тактикийг боловсруулсан хүн бол зөвлөгч анжин Юлүй Ахай байлаа. Чингис хаан тулдаанд ялсны дараа түүний гавьяаг үнэлж энэхүү Баянбүрд хотыг засан тохинуулах дээд түвшинлийн тушаалд томилсон байна. Шохомхүү энэхүү Юлүй Ахай 40 жилийн туршид тулдааны талбарт өөрийн биеэр байлцаж нэгэн үеийн баатар Чингис хааны амьдралын эцсийн мөч хүртэл хүчин зүтгэсэн хүн билээ. Чингис хааны зөвлөхийн хувьд Чингис хааныг залуу зандан овгийн толгойлогч байх үеэс нь авахуулаад өргөн уудам тал нутагт Монгол улсыг нэгтгэн цогцлоо хүртэл байнга хажуу хавирганд нь байхыг хичээж ирсэн билээ. Галдурлцсан Самарканд зэрэглээдсэн говьцөл Алтай улс нурууд. Чингис хаан гэж ямар хүн байсан бэ? Түүний мөрөөдөж тэмүүлж байсан дэлхийн ертөнц юу байсан бэ гэдэг бол зөвхөн би л ярьж чадах баатарын түүх билээ. Тэнгэрийн зарилгаар энэ хорвоод бүрт чон төржээ. Гэргийн цагаан согоо байсан гэдэг. Байгаль далайг гатлан онон голоос их авсан бурхан толгоон ингэрт аж төрн сууж байжээ. Өдөө талын нүүдэлчин ард олон бидний эцэг өвгөд бол ой шугууд амьдрагч анчид байсан. Эдгээр нэгэн цагт гайхамшигт ангууч хэмээгдэх нэгэн араатныг өвг дээдсээ болгон шүтдэг байжээ. Тэр араатан бол өдөө талаараа салхимд шуургалан гөрүүлж барийг илсэн амьтдаа алдалгүй барьдаг чон билээ. Монгол үндэстэн бол тэр чонын удамтай амь нэг завхэн өдөө үндэстэн ажигуу. Монгол эрийн гэрт нэгэн хүү төржээ. Бяцхан хүү баруун гартаа нөжирсөн цус атгсан байлаа. Тэр нь хаан хүний шинж тэмдэг ажигуу. Бага насны нэр нь Тэмүүжин, хожимын нэр нь Чингис хаан. Түүний ирээдүйн хувь тавилан энэ цаг мөчид тодорхой болчихсон ч байж болох юм. Хизээ нэгэнтээ нэгэн Суутбаатрыг төрүүлэн бойжуулсан Монгол их газар. 2 дугаар сар хохирсон тал нутаг хүүтэн ширүүн энэ улирлыг монголчууд цагаан сар гэж нэрлэнэ. Цагаан сар бол Монголын цаг тооллоор шинэ оны эхлэл юм. Нэг нас нэмсэн хүүхдүүдийг өсөж томрохыг ерөөх ёслол цагаан сарын шинийн 3-нд болдог. 10 орчим насны эдгээр хүүхдүүд хахир хүүтнийг үл ажран 40 км зайд мороор уралддаг. Мордон хүүхдүүд гараанаас гарснаас хойш 2 цаг өнгөрлөө. Сайрсан уудам талын тэртээс мордон хүүхдүүд тодрон гарч ирлээ. Хасах 30 хэм хүүтэн тэсгэн хүйтэн уудам талд морин хурлах нь гайхалтай хатууч. Энэ багчуудын аав бас түүний өвөө бага насандаа бүгд л энэхүү морь уралдах явцад хазар хайрсан хүйтнийг зүсэн байж эрийн дайтай нүүдэлчин ард болон өсөн боождог жамтай. Заримдаа ядарснаас болж мориноосоо хойж хүүхдэж гарна. Багчуул жолоогоо чангадхан, зориг зүрхээ чангалан байдаг чадлаараа уралдана.
Барай ойртлоо. Хүүхдүүдэд туйлдаа хүртэл ядарна. Хэлээч өөрийгөө зоригжуулан итгэл дүүрэн гин голсоор урагшлан тавхина. Уралдаан дууссаны дараа хэрвээ мордийг тэр чигээр нь орхичих бол асгарсан хөлс нь хөлдөж морь осгож өгнө. Уяачид мордийн хөлсийг яаралтай хус чарчна. Морноос буугаад уур савсуулан хөдөлгөөнгүй суух нэгэн хүү. Гар нь бээрч. Энэ жаал жолоогоо сайн хатахын тулд бэлийн өмсөлгүйгээр нүцгэн гараараа жолоогоо чанга хатхан тавхисан ажээ. Аав нь бээрсэн гарынх нь хуруунуудыг цасаар хичээнгүйлэн үрж байна. Гарын яарч сандран дулаацуулахгүйгээр эхлээд цасаар сайн өргөл хөлдсөн хуруунуудаар цусгүйж эхэлдэг бөгөөд энэ нь хөлдгөөс хамгаалах хамгийн сайн арга юм. Энэ бол тал нутгийн амьдралаас олж мэдсэн эрдэм ухаан. Байгалийн хатуу ширүүн нөхцөлийн дунд эрэлхэг зоригтойгоор амьдрах чадвар эцгээс хүүхдэд, хүүхдээс аж зээ нарт гэх маягаар үеийн үед тасралтгүй уламжлагдсан үргэлжилдэг заншилтай. Бүрд чоны удам болон төрсөн Тэмүүжин, хожимын Чингис хаан ч гэсэн нэгэн овгийн толгойлогч байсан аав Есүхэн итгэл найдварыг энэ биедэн хүлээж өсөн өндийсэн билээ. Ан агнах цэргийн эрдэм суралцах энэ бүгд Монгол үндэстний бахархал. Хизээ нэгэн цагт овгийн толгойлогч болохын тулд хэрэгцээтэй бүхнийг эцэг нь хүүхдүүдтэй зааж сургадаг байлаа. Гэхдээ Тэмүүжний эцэг хүүгийн аз жаргалтай амьдрал удаан үргэлжилж чадаагүй юм. Тэмүүжин 9 настай байхад түүнийг өв гашуу нөмөрч. Түүний хамгийн хайртай эцэг Есүхэ зуурдаар таалал төгсөв. Тэр цаг үе бол тал нутгийн нүүдэлчин ардууд өөр хоорондоо өрсөлдөн дайтаж байсан үе байж. Есүхэ хэд хэдэн тулаанд ялалт байгуулж улмаар тал нутгийг нэгтгэгч баатар болж мэднэ хэмээн үнэлэгдэж байв. Гэвч Есүхэ өндиж өдлөхийн хэрээр бусад овгуудын зүгээс үзүүлэх эсэргүүцэл улам бүр ихсээр байлаа. Аян замын нэгэн шөнийн хэрэг явдал. Есүхэ тал хээр цэнгэн наргиж байсан хүмүүстэй таарч эхэл хүндлэл хүлээж хоймрын судалд залагдаж гин. Гэтэл энэ бол дайсан татар угийнхны урдаас бэлтгэсэн отолд байсныг тэр мэдсэнгүй. Есүхэд өргөн барьсан сархад дотор хор хийсэн байлаа. Эцэг Есүхэ нас барлаа. Өдөрдөгч алдсан отог овгийнхны ардууд хойноос Балчир Тэмүүжин болон тэрний гэр бүлийг орхин холтон явцгааж байлаа. Тэд эцэг Есүхэн эсрэг тэмцэгч тайчууд овгийнхан дээр очицгоосон байсан юм. Тэмүүжингийн нас Балчир байсан боловч гэр бүл овгийнхноос үлдсэн 100 тонны хүмүүсээ дагуулan холдон явхаас өөр замгүй болсон. Тэр үйл явдал чухам Тэмүүжинд цусан холбоо гэдэг ямар шуухан хэвргээд болохыг ойлгуулсан билээ.
Чингисийн төрсөн нутаг Дадалсан. Монголын тал нутгийн хойд хэсэг. Тал нутаг ойд гэхээр хэлэлдэг нутаг да. Бид бол Чингисийн үр удам. Их баатрын үр ач мөн болохоо бахархан дуурсах энэхүү дууг энэ нутагт одоо ч гэсэн дуулсаар байна. Эцэг нь нас барснаас болж тал нутгаас хөөгдөж Тэмүүжин гэр бүлийнхэнтэйгээ энэ сумын гүн ойд нуугдан амьдарцгааж байжээ. Улган зуран барьж нүүдэлчин ардуудын энгийн цагт амдаач ойртуулдгүй байсан загас идэж өлсгөлөнгөөс аврагдаж байсан байна. Тэмүүжин төрсөн нутгийнхаа ан гүнд хатуу ширүүн сорилтыг тэвчин тулсаар тал нутагта эргэн очих өдрийг хүлээсээр байлаа. Истанбул, Турк. Туркийн Османы эзэнт улсын эрдэнэс хадгалагдан байдаг Топкапийн ордон. Энд хадгалагдан буй үнэт эдвэлгийн дотор судрын чуулган хэмээх түүхийн ном хадгалагдаж байдаг юм. Энэ ном бол 14-р зууны үед түүхч Рашид ад-Дины бичсэн Монголын эзэнт улсын ван тайж язгууртны зарилгаар ам дамжин уламжлагдаж ирсэн асар их баялаг баримт сэлтийг үндэслэн бичсэн ном юм аа. Энэ ном Монгол үндэстний үүсэл гарлын тухай домог үлгэрээр эхлэн Чингис хааны цогцлон байгуулсан Монголын эзэнт улсын түүхийг энэ номонд нарийн тодорхой бичсэн байдаг. Монгол үндэстний олон үеийн удирдагч жанжидын үйл хэрэг бичигдэн үлдсэн судрын чуулган. Эцгээ алдсан Тэмүүжин улам бүр хүчрхэгжиж, эрэлхэг зоригтой жанжин болж өсч өндийж байгааг энэ номонд үнэн бодтойгоор дүрслэн бичсэн ажээ. Чингис хаан. Залуубаатар Тэмүүжин залуу жанжны хуваар дайтаж байгуулсан анхны ялалт бол тайчууд овгийнхонтой хийсэн тулалдаан юм. Тайчуудынхны дотор Тэмүүжинтэй нэгэн овг байсан ч урван эцэг Есүхийг хүнд байдалд оруулсан нөхдүүд бас байжээ. Хүн ширүүн тулалдааны төгсгөлд Тэмүүжин ялан дийлж олон жилийн өш хонзонгоон авч чадсан юм. Баатар жанжин Тэмүүжин урвчдыг хатуу ширүүнээр шийтгэн залхаалаа. Тулалдааны үед овгийнхон эрх ашигаас урвчдыг буцлан оргилж байгаа халуун тоогоо руу амьдаар нь шидэж байлаа. Зориг төгөлдөр хатуу чанга Баатар жанжны нэр алдар агшин зуур тал нутгаар тархан суурайтлаа. Залуу Тэмүүжин эд гялалзаж явах үеийн Монголын тал нутаг. Дундад улсын хойд хэсгийг захирч байсан Алтан хэмээх хаан улс. Нүүдэлчин овгуудын хооронд ясгайж тэднийг бие биетэй тэмцэлдүүлэн сулруулж, улмаар бодлон салгахыг оролдож байв. Харин Тэмүүжин тайчууд овгийг сөгдүүлсний дараагаар эцгийн өстөн татаруудыг дарж тал нутагта сүр хүчээ улам зузаатгаж байлаа. Тэмүүжин хожимо зөвлөх нь болсон Елүү яхатай чухам энэ үед л учирчээ. Ахай өгүүлэх нь. Бэ тэр үед Алтан улсад алба хашч байсан юм. Нэг өдөр би Алтан улсын хааны зарилгаар Тэмүүжинтэй уулзахаар мордож билээ. Тал нутагт нэгэн залуучин додрон гарч ирж, одоохондоо залуучин. Тэрнийг тэжээж сайн асарч сургуул бидэнд тустай сайн хотч нохоо болж болох юм. Алтан улс Тэмүүжин хүчрхэгчхээс өмнө бут цогох зорилгоор намайг явуулсан юм. Угтаа бол би Гедан овгийн үнэлтэй. Миний өвг эцгийн үед Гедан овгийг Алтан улсноос. Тэгээд л миний бие зүрх сэтгэлээ шаналган байж их орныхоо дайсан Алтан улсад хүчин зүтгэх болсон.
Энэхүү алдан улсын нууц судалгааг гүйцэлдүүлэх зорилгоор миний бие анх удаа Тэмүүжинтэй уулзсан. Харин хэрэг явдал алдан улсын бодсноор болоогүй юм. Тэмүүжинтэй ярилцах зуур би энэ хүний үг яриан дотроос тэрний шантаршгүй хүсэл зоригийг ухаан мэдэрч билээ. Ямар ч дайсантай үчирсэн үйл ажиллах дайчин зориг, цэрэг дайчтай манлайлан дагуулах чадвар, улс орноо тохинулах их хүсэл зориг тэрэнд байсныг мэдэж ойлгосноор миний зүрх сэтгэл дотор олон жилийн туршид унтаа байсан бүхэн сэрэм бадарлаа. Энертэй хамтрал эх орны минь сүнөөс нь заналт дайсан алтан улсаас өшөөгөө авч болох юм биш байгаадаа гэж надад бодогдсон юм. Би Тэмүүжинд алтан улсын намайг илгээсэн жинхэнэ далд санааг элен талангүй тайлбарлаж ойлгуулсан юм. Тэгээд алтан улсыг унахаар нэгэнт хатуу шийдсэн болохоо хэллээ. Энэ бол алтан улсаас урмна гэсэн санаа. Би Тэмүүжний албадуудын нэг болсон боловч эхнэр хүүхдүүд минь урвагчийн гэр бүл хэмээгдэн алтан улсад барьц санд үлдсэн юм. Дөрөвдүгээр зуун Дундад улсад эмхлэгдэн бичигдсэн Монголын эзэн төрний түүхийг өгүүлсэн Юан улсын судар хэмээх ном. Энэ номд Илүүе хаан тухай дэлгэрэнгүй бичсэн байдаг. Морин дээрээс ном сум харвахтай гарам байгаа. Олон санаа бодлыг хинээс жаахгүй чөлөөтэй ярьж хэлэх чадaltaй. Энэхүү зөвлөх ахайг Чингис хаан ямагт дэрэгдээ байлгаж, дайснуудтайгаа яриа хэлцээ өрнүүлэх, гадаад харилцаа гэх мэт чухал ажлыг түүнд даалгадаг байжээ. Хожим нь Чингис хаан ахайн гавьяа зүтгэлийг үнэлж, дээд язгууртантай дүүх байр суурь эдлүүлсэн гэдэг. Зөвлөх ахайтай уулзан танилцсны дараа Тэмүүжин тал нутгийн нэн хүчрхэг овг Хэрээдүүдтэй тулалджээ. 1203 оны хавар Тэмүүжин 41 настай байлаа. Эхний оролдлого ялагдлаар төгслөө. Тулалдаанаас Тэмүүжин арайхийн эсэн мэнд төрсөн нутаг Балжийн голд хурж ирлээ. Тэр үед Тэмүүжин 13хан л дайчин дагалдаж ирсэн юм. Тэдгээрийн олонх нь Монгол үндэстэн биш. Ахай тэргүүтээ Кидан овгийнхан байлаа. Кидан овгтон Илүүе хаа, түүний дүү Тухуа, Хэрээдээс зугтан ирсэн Христос шашинтай Чин хаа, Лалын худалдаачин Жабар нар байлаа. Ахай тэргүүднүүд үүнээс хойш Тэмүүжинд тусалж Монголын эзэнт улсыг байгуулах гол хүчин болж байлаа. Балжийн голд ялагдсанаас хойш хагас жилийн дараа хүч чадлаа сэргээн бэхжүүлээд Тэмүүжин Хэрээдийн түшиц газрыг дайран давталсан юм. Энэ тулдаанд Тэмүүжин ялалт байгуулав. Үүгээр тал нутгийн дайдагч улсын эрен үе дууссан юм. Хөхнөр 1206 он. Тэмүүжин Монголын тал нутгийн бүх овгийн толгойлогчдыг энд хуран цугларахыг зарлалаа.
Сугларсан Монгол овгийн толгойлогчдын өмнө эрхэм дээд мэрэг төлөгч хөгжүү тэв тэнгэр бөө залран гарч ирлээ. Тэнгэр гэдэг бол олон тооны Монгол бурхтын дотроос хамгийн дээд бурхан юм. Бөө тэв тэнгэр бол хамгийн дээд тэнгэр бурхныг дуудан эрүүлж чаддаг цорын ганц мэрэг төлөгч байжээ. Онгод нь орсон мэрэгчийн биед нь Тэнгэр бурхан уусан орж ирсэн байна. Тэнгэр бурхан мэрэгчээр дамжуулан бүх овгийн толгойлогчдод тунхагласан нь. Одоо бид нэгэн хааныг тодруулна. Тэр бол Тэнгэрээс илгээсэн Баатар эр. Тэр бол Тэмүүжин. Түүнчлэн Тэнгэр хэмээх бурхан сахиус Тэмүүжинд нэгэн нэр өгчээ. Чингис хаан. Далай мэт өргөн уудам дэлхийн ертөнцийг захирагч. Бүрт чонын үр сад. Гартаа нөж адхан төрсөн залуу ир. Хов тавилангаа даган тал нутгийг эзэмшин захирагч их хаан боллоо. Монгол хэмээх овгийн нэрээр тэр цаг үед тал нутгийн бүх ов гүнзтэнг нэгтгсэн их гүрний нэр болсон юм. Монголын нийгмийн суурь нэгж бол мянгат хэмээх цэрэг армийн нэгж юм. Монгол гэрүүдийг тойрог болгон барьж тохинуулна. Төв дунд нь өдөрдөгчд нь суурьшина. Мянгат бол дайн тулааны үед цэргийн нэгэн бүхэл нэгтгэл болдог. Харин энхийн цагт бол ахуй амьдралаа хамтдаа зохицуулах хамтын нэгтгэл болж байжээ. 5 гэр бүлийн холбоо. Энэ бол хожимо Монголын эзэнт улсын үед зохиогдсон Чингис хааны үеийн зохион байгуулалтын зураг. Мянгатын тэргүүн 95 хүний нэр бичээстэй байна. Чингис хаан үүсэл гарал удам угсааг нь ялгалгүйгээр мянгатын тэргүүнүүдийг томилж байжээ. Чингис хааны нэгтгэн удирдах арга энхүү мянгатын тогтолцоонд суйрлан тал нутгийн өнцөг болон бүрт хүрч байжээ. Чингис хааны зоримог өөрчлөлтийн дүнд Овг аймагт суурилсан хуучин зохион байгуулалт төгсгөл боллоо. Монголд эдүгэ хүртэл жилийн 4 улирлаас шалтгаалan нутаг орноо хэрэн нүүдэг нүүдэлчин амьдралын хэв шинж хадгалагдсаар байна. 100 цагт өргөн удам тал нутагтаа таран нүүж амьдардаг монголчууд өвөл болохоор төвлөрч сууршин амьдрнаа. 11-р сараас 3-р сар хүртэлх 5 сарын турш голын ус тэр чигээрэн хөлдөн. 4 метрийн зузаантай голын мөс. Хөрөшиж хадсан газар нутагт өвөлдөө цас төдийлөн хунгарлаж тогтдоггүй. Тийм учраас хүмүүс иймэрхүү маягаар мөсийг хагадж зөөн уух усаан бэлтгэнэ. Энэ 3 хүн бол ах дүүч биш, төрөл саданч биш. Өвөл болохын цагт жил бүр тогтсон нэгэн өвлжөөндөө нүүдэллэн ирж хамтран амьдардаг найз нөхдүүд. Нэг тэрэг мөс 20 хүнтэй 3 айлын нэг өдөр хэрэглэх ус болно. Хойд зүгийн жихүүн салхинаас хамгаалan уулын бэлд 3 гэр бүл айлсан бууж гэрээ барин төвхөнжээ. Өвөл цагт хөдөө нутагт хоол хүнс түлээ түлж олж авах ажил тэмч хэлбэрхэн ажил биш юм. Ажил төрлөө хуваан авч ахуй амьдралаа хамтран зохион байгуулах маягаар тэсхэн хүйтэн өвлийг хамтдаа даван туулна.
Гэр бүл нэг авг хэмээх мах цусны холбоог үл ойшон хүмүүс хоорондоо авлилтан нэгдэх гэдэг энд. Тал нутгийн амьдралын явцад хэвшин тогтсон хүмүүс хоорондын эв нэгдлийг түжиглэж байж л Чингис хаан Монголын эзэнт гүрнийг цогцлон байгуулсан ажээ. Далай мэт уудам дэлхийг эзэмшин захирагч эх эзэн Чингис хаан. Дэрвэр миний харж үзэж байгаагүй, хинээс ч сонсож байгаагүй шин төр улсыг байгуулахыг зорьсон. Чингис хааныг дагалдсан хэн боловч Монгол хүн болж чадж байсан та. Яс үндэс, хэл яриа, этгэл бишрэл өөр янз бүрийн хүмүүс тэрнийг тойрон нягтарч байсан юм. Дөнгөж өчигдөрхөн зэр зэвсэг харшуулан хоорондоо дайдаж явсан тал нутгийн цэрэгэрс Чингисийн удирдлаганд ор нэгдэж бүгд л Монгол гэдэг нэр зүүн тулалдах болж билээ. За ингээд миний хүсэл мөрөөдөл биелэгдэх өдөр ирсэн дээ. (1211 он) Чингис хаан бүх Монголын цэрэг дайчдад зарлиг буулгаж шинэ дайны эхлэлийг зарлалаа. Дайсан бол Алтан улс. Дундад улсын хойд хэсгээр түвшиц газраа байгуулсан их гүрэн Алтан улсад дайн зарлалаа. Энэ бол Алтан улсын уран мэх, залхайд урт удаан хугацаагаар дарлуулж ирсэн тал нутгийн нүүдэлчин ардуудын хамгийн том мөрөөдөл байлаа. Алтан улс нүүдэлчин овгуулах Китаныг улсынхан хойд хилийн дагуу нутагшуулаад хилээ хамгаалах бүс болгож байжээ. Чингис хаан Китан овогт Юлуй хааг оролцуулан сэм илчилгээж хэлцээр хийлгэв. Китан овог Алтан улсад улс орноо булаалгаж Алтан улсын дарангуулалд байгаадаа тун дургүй байжээ. Их зөвлөх хахаа Китан овогтнуудын энэхүү дургуйслыг ашиглан 20,000 цэрэгтэй Китан арим 300,000 цэргийн мордыг Монголын талд оруулж авсан нь том амжилт болсон юм аа. 1211 он Чингис хаан Алтан улс руу довтлох ерөнхий дайралтаа эхлүүлв. Монголын цэрэг нэн төрөнд Үнгэн давааны бэхлэлтийг эзлэн авлаа. Улмаар дайсны хамгаалах хүч Жугуан заставт төвлөрснийг мэдмэгц давших чиглэлээ даруй өөрчлөн хүч султаа Сижин заставыг довтлон эзэлж хойд хятадын Тарайлангийн бүс нутагт сэргэн оруулжээ. 1214 оны 4-р сар Монголын цэрэг Алтан улсын нийслэл Чунду хотыг бүслэн авлаа. Чингис хаан их цэргийнхэн хүчинд тулгуурлан Алтан улсын хаанд хатуу шаардлага агуулсан тулган шаардах бичиг илгээжээ. Энэхүү шаардлагын дотор жил бүр торго мөнгийг Монголын талд өргөн барьж байх. Цаашилбал тэнд барьцаанд байгаа Юлуй хаан эхнэр хүүхдүүдийг суллах зэрэг шаардлага орсон байлаа. Эдгээр шаардлагыг үл ойшоовоос миний бие Чунду хотыг үнсэн тавраг болгоно гэсэн байна. Чингис хааны сөрөг хүчнээс айсан Алтан улс бүх шаардлагыг уг дуугийг хүлээн зөвшөөрлөө. Ингэж тал нутгаа нэгтгсэн Чингис хаан дундад улсын хойд хэсгийн баялаг ургацтай Тарайлангийн бүс нутгийг өөрийнхөө эзэмшилд орууллаа. Ахай өгүүлэх нь Алтан улсыг мөхөө хэмсэн гэсэн миний мөрөөдөл хэрэгжлээ. Чингис хаан миний төлөө эхнэр хүүхдийн минь авч ирууллаа. Чингис хаан надад бүр ингэж хэлсэн шүү. Энэ нутгийн захирагч болж гэр орноороо эндээ төвх нь үл ямар вэ гэсэн юм. Би бүр эргэлзэж орхиж билээ. Энэ чигээр гэр орноо төвхнүүлээд амар жимэр амьдрах уу? Эсвэл Чингис хаантайгаа хамт тэмцэл тулаанд тал нутагтаа эргэж очих уу?
Юу аха Чингис хааны зөвлөхийн хуваар түүнтэй дайны талбарт энэ нас хамтдаа өнгөрүүлэх хатуу шийдвэр гаргажээ. Аха тэр үед 60 настай байсан юм. Алдан улсын эсрэг хийсэн алсын аян дайнаа дуусгаад тал нутагтаа буцаж ирмэгцээ. Чингис хаан дараагийнхан дайнд шамдан бэлтгэх зарлиг болгов. Мал сүргээ тарга твэрийг авахулах, зэр зэвсгээ нөхөн сэлбэх гээд дайны бэлтгэлд цаг хугацаа хэрэгтэй байлаа. Иймэрхүү бэлтгэлийн нэгэн чухал хэсэг бол зэргүүдийн хоол хүнсийг бэлтгэх ажил байлаа. Борц гэж нэрлэгддэг удаан хадгалж болдог хүнсийг монголчууд одоо ч хэрэглэсээр байна. 11-р сар гармагц 100 цагт тарга твэрийг авсан Украин талж өөх багтаа махыг ялган шулж явна. Учин хэмээн хүйтэн бол тал нутгийн байгалийн хөлдөөгч зойрол гэсэн үг. Жижигхэн гэрт үхрийн махаа хатааж царцаана. Ингэж бэлтгэсэн мах муудан гэхийн аюулгүй. Бас махнаас ус нь шавхагдан хатна. Хоёр жил хадгалсан мах. Хөндийн жин нь анх байсан жингээс 5 дахин бага болжээ. Хатаж хатуурсан махыг нүдэж жижиглэн хадгална. Мах улмал жижигэрнэ. Хадсан борцыг ууранд хийн нүдэж бүр жижиглэн нунтаглана. Нүдэж нунтгалсан үхрийн махыг үхрийн давсгаар хийсэн ууданд чихэж багтаана. Нэг давсганд бүтэн үхрийн нунтгалсан борц багтдаг гэсэн. Ингэж л борц гэдэг идэ бүтэндээ. Борцыг одоо ч гэсэн удаан хадгалж болдог. Авч явхад хялбар хөнгөн учраас гадаадад аялагч ажил хэрэгч хүмүүс оюутан сурагчид хэрэгэлдэг юм байна. Нунтаг борцыг буцалсан усанд хийгээд жаахан байлгавал хэд дахин хөөж өсдөг байна. Дээр цагт дайн тулааны талбарт нэг ууд нунтаг борц 10 цэргийн 3-7 хоногийн хүнс болдог байжээ. Чингис хааны үед дайнд мордож буй цэргүүдийн эмээлээс ганцгалсан уудтай борцныхон тоогоор тэр цэрэг аль хэр хол явахыг мэдэж болдог байсан гэж ярилцдаг байжээ. Алдан улсын давталганоос хойш 2 жилийн дараа Чингис хаан бүх цэргийн захирагч тэргүүнүүдийг цуглуулж хуралдааг зарлав. Хуралдаа гэдэг нь Монголын эзэн тулс нийтийг хамарсан чухал асуудлыг шийддэг цугларалт юм. Чингис хаан их найр наадам хийж аян дайнаар олзож ирсэн эд баялагийг цэргийн жанждад сэтгэл харамгүй түгээн тарааж байв. Энэ хуралдаан дээр Чингис хаан яарч төвдөлгүйгээр нэгэн санааг цэргийн жанжид захирагч нарт санал болгон дуулгалаа. Энэ бол Алдан улсыг дайлаар мордохоос ч илүү том аян дайны тухай санал байлаа. Энэ бол өрн зүгийг дайлаар мордох төлөвлөгөө байсан юм. Жанжид нэгэн дугаар уу хайлан зөвшөөрөв. 1219 оны намар. Их аян дайн эхэллээ. Монголын их цэрэг 100 мянга албатууд худалдаачид гэр бүлийн хүмүүс нийлээд 200 мянган хүн, агт морд 500 мянган толгой,
3 сая толгой хоной туусаар их аянд мордцоогоожээ. Ер нь бүхэл бүтэн улс гүрнээрээ өрн зүгт хөдлөлөө л гэсэн үг. Монголын эзэнт гүрэн Хорой эзмийн хаант улс. Зарж буй газар бол өрн зүгийн их гүрэн Хоризм. Тал нутгийн төвөсгөөс хөдөлсөн их зэрэг Алтай нуруу Тэнгэр улсын хоорондор гарч улсынхан хил орчмын нутагт цугларан бөөгнөрөв. Эндээс их зэрэг 2 салаа болгон хуваасан юм. Чингис хааны удирдсан үндсэн арим Самаркандыг чиглэжээ. Самарканд. Хоризмын хаант улс дорн өрнийн арилжаанаас орж ирдэг хязгааргүй их баялагийг түшгэлсэн Төв Азийн бүс нутгийг захирсан улс байв. Баруун зүгт сүр хүчээ дэлхийг зорьсон Монголын их эзэнт улс. Зүүн тийш гагцгүй зүүн тийш өргөжин дэлхийг мөрөөдсөн Хоризмын хаант улс. Хоёр их гүрэн тулж үзэлцэх цаг иржээ. Байлдаан тулдааны бэхлэлт сайжруулсан Самарканд хот. Энэ хотод Хоризмын хааны шууд удирдлагын дор 40 мянган хүнтэй шилдэг цэргүүд байрлаж байв. Самарканд хот 3 метрийн зузаан хэрмээр хамгаалагдсан байлаа. Монголчуудын довтлогоноос сэргийлж шинэ хамгаалалт хэрмэгч барьж байгуулсан байна. Афрашат уулан дээр тэр үеийн хотын хэрэм бат бөх дүр төрх өнөө хүртэл хадгалагдан үлджээ. 1220 оны 3 дугаар сар Чингис хааны их цэрэг Самаркандыг бүсэллээ. Байдж гэсэн Хорой эзмийн төмөр мэд хамгаалалтыг сайтар ойлгож байсан. Эх зурдаас нь дайрвал дайсны цэргүүд хотын хэрмэн дээрээс сум мөндөр буулгаж манай цэргийг эсэргүүцхийн аргагүй хүнд байдалд оруулна биз. Ямар ч гэсэн дайснаа өдөж угаад хөдөө тал тийш гаргаж ирэх хэрэгтэй байсан. Чингис хааны зарилгаар цөөхөн тооны цэргийн хүчээр Хорой эзмийг чанга хурдаасан дайран довтолсон. Цэргүүд их цэргийн хүчээр дайрч байгаа мэт сүрийг үзүүлэн дайрч байсан. Дараа нь тэгс хийж угаад гэнт дээлдсэн дөрөв зүйл нь тал нутаг тийш зугтан оцгоос. Дайснууд ч гэсэн тэднийг хараад зугтж байна гэж бодон араас нь хөөсөн. Байд тал хээр газарт өөр цэргийн армийг байрлуулсан байсан. Өндөр ургасан цэцгэлсэн өв сургамал бол нүүдэлчин ардууд бидний биеэ өнгөлөнд алдлах хамгийн таатай газар. Байдны хувьд бол тал нутаг маань дайсныг угтан байлдах жинхэнэ хан хэрэм цайз мөн өссөн юм. Мордныхоо нүдийг боож чимээгүй болгоод дайсныг угтаад хүлээлээ. Өвс найгсан тал газраас санаан дормгүй хүчтэй цогөлд санамсаргүй дайралтанд өртсөн Хорой эзмийн цэргүүд бут нэргүүллээ. Чингис хааны мэрэгэн тактикийн ачаар цайз хот Самарканд эзлэгдсэн юм. Гэвч Монгол цэргийн хүчинд дарагдашгүй өөр нэгэн нуугдмал хүч байсан. Тэр бол исламчуудын сэтгэл зүрхийг эзэмдсэн лалын шашны бурхан Сахиус. Гаран сум. Чингис хаан энэ нутгийн хамгийн том сүмд нь морьтойгоо давхин лалын шүтлэгтнүүдийг харж байхад нь крон хэмээх хөлгөн судрыг чихэж дүүргэсэн модон хайрцгийг нээгээд мал тижих онгоц болгож орхисон. Чингис хааны энэхүү үйлдэл бурхан Сахиусыг огтоос үгүйсгэсэн явдал биш байсан. Тэр бээр шүтэж бишрэхийг чорглоогүй монголчуудын этгэл бишрлэгч тулгсан зүйл байгаагүй. Гэвч лалын шашныг сүр хүчний бамбай болгохыг л зөвшөөрөхгүй байсан юм. Чингис хааны хувьд хамгийн эрхэм нандин зүйл бол Монголоо гэсэн чин сэтгэл байсан юм.
Хорезмын хаан улсыг даран сөнөөсөн Чингис хаан байлдан эзэлсэн хот улсуудыг нарийн аргаар захиран удирдах байв. Самаркандаас малдан гаргасан дугуй алтан зоос. Ислам тооллын 621 оны төрийн тамгатай энэ зоосны өвөр талд Чингис хаан гэсэн нэрийг товоолгон сийлжээ. Чингис хаан. Түүнчлэн доохон талд нь Перс хэлээр агуу их шудраг үнэнч дайн дэлхийг эзэгнэгч гэж бичсэн байна. Энэ бол Самаркандад гаргасан анхны алтан зоос юм. Чингис хаан бол худалдаачдыг ихэд хамгаалж, худалдаа арилжааг нь хөхүүлэн дэмждэг нэгэн байжээ. Эзэж явсан хотуудаа Чингис хаан хүн амын нарийн тооллого явуулж, энэхүү тооллогын дүнг үндэслэн хүн амд татвар ноогдуулна. Татвараа журам ёсоор нь төлөөд байвал хотын дотоод хэрэгт оролцдоггүй байжээ. Чингис хаан эх зэрэгэ хотын гадна гаргаж, хотын удирдлагыг лалын шашны тэргүүнүүдэд тохоон даалгадаг байсан байна. Хорезмын үед ард олон худалдаа наймааг чөлөөтөө явуулж, эд баялагийг хураан арвижуулах боломжтой болж ирсэн байлээ. Баян бүрдийг тойрсон баян чинэлэг хотуудад төвлөн хийсэн худалдаа наймааны арга хэлбэр алс холын дундад улс хүртэл өргөжин тэлж байжээ. Чингис хаан эзэлсэн нутаг дэвсгэртэй худалдаа наймааг нь ч аюулгүй байдлын ч ханган баталгаажуулдаг байв. Дундад улсын төв хэсгээс Каспийн тэнгис хүртэл үргэлжлэх их гүрэн Евразид бүрэлдэн бий боллоо. Санкт Петербургт байдаг Эрмитаж хэмээх музей. Энэ зууны эхэнд Монголын тал нутгийн алс зүүн зүгт Чингис хааны үед бүтээсэн хэмээгдэх нэгэн чулуун хөшөө байдаг нь энд тодорхой болсон юм. Тэр хөшөөн дээр Чингис хаан Хорезмын тулдааны ялалтыг бэлэгдэж тал нутагтаа наадам хийжээ хэмээн тэмдэглэсэн байдаг. Чингис хаан эжилхэн тал нутгийн овг болох уйгурчуудын бичгийг өөрчлөн бие даасан монгол бичгийг бий болгуулжээ. Мөн энэ хөшөөн дээр Чингис хааны үүсгэн байгуулсан Монгол улсын нэрийг сэлсэн байна. Монгол улс. Улс гэдэг үг нь монголоор ард олон гэдэг утгатай үг. Улс гэдэг бол нутаг дэвсгэр биш, засаг захир гаач биш. Улс гэдэг бол хүн ард өөрөө юм гэсэн Чингис хааны санаа энд агуулгадж байгаа юм. Чингисийн хөшөөн дээр бичээстэй байсан тал нутгийн наадам хэмээх баяр ёслол эдүгэ чигсэн монголчуудын жилд ганцхан удаа ёслон тэмдэглэдэг хамгийн эрхэм баяр ёслол хэвээрэн байна. Нүүдэлчин ардууд наадамдаа удаан хугацаагаар бэлтгэж, ур чадвар, бэр чадлаараа уралдана. Чингис хаан хэрэгцээ гарах бүрийдээ наадам хийлэгдэг байлаа. Тухайлбал алсын данд мордохын өмнө эсвэл тулалдааны талбарт. Тэгээд бас ялалтаа тэмдэглэн наадам хийдэг байжээ. Наадмаар дайчдынхаа сүр хүчийг багтан онцгой мэрэгэн чадвартнуудыг шалгаруулж, нэр алдар, дэд хүндлэлийг хайрладаг байлаа. Гэхдээ Чингис хааны хэлсэн эм үг бас бий. Цэргийг захиран удирдах хүн сул дорой байсан нь дээр. Цэргийн дарга нар хэтэрхий эр чадалтай байваас доод хүмүүс нь тэднийг дагалдаж гүйцэж чадахгүй хүрч цэргийн хүчин чадал доройтон байлдааны чадвар сулрахад хүрнэ гэж.
Тал нутгийн цэрэг эрсийг залуурдан удирдах, өрн дорны 7000 км өргөн удам нутагт их Монгол улсыг цогцлон байгуулсан Чингис хаан зорьсон бүхэндээ хүрэх оргил үеинд болох энэ үед нас сүудэр нь 60 гарч байлаа. Нэгэн өдөр дундад улсаас нэгэн суут мэргэн хүн Чингис хааныг сураглан иржээ. Тэр хүний нэрийг Чанчун Чужи гэнэ. Тэр үед дундад улсад ихэд нөлөө бүхий болж байсан бомбын шашны нэгэн сургуулийн удирдагч байжээ. Байюнгуан бомбын шашны сургууль Бээжин. Энэ сургууль эрт дээр үеэс хүний өдлөлгүй урт наслах нууц өвдсийг сургаж ирсэн гэнэ. Хөрөлцөн ирсэн Чанчун удирдагчид Чингис хаан нэгэн асуулт тавьжээ. Чанчун минь, урт наслахын нууц өвдөс гэж байна уу? Харин удирдагч тэр даруйд нь хариулжээ. Их эзэнтэн минь, урт наслах нууц өвдөс гэж хаанч байхгүй. Бага амьдралаа хамгаалахад арга зам байдаг юм. Их хаан бол Тэнгэрээс энэ ертөнцийг сахин гээгүүлэхээр илгээгдсэн хүн. Үүнээс хойш хүн амьтныг алж хядалгүй, нэгүүлсэнгүй. Их ёс журмаар засаг төрөө жолоодох явдалд зүрх сэтгэлээ хандуулна. Чанчунтай уулзнаас хойш 3 жил болоход Чингис хаан Тулдааны тэргүүн игнэнд хошуулж сард байжээ. Чингис хааны тулалдсан хамгийн сүүлчийн дайсан бол Тангууд улс байлаа. Тал нутгийн яг төв хэсэгт оршсоор Чингис хаантай эцсээ хүртэл сөргөлдсөөр ирсэн Тангууд улс. Тангууд улсын хэлийн захад хурж очсон Чингис хаанд амьд явах хугацаа тун баг үлджээ. Тулалдааны талбарт байсан Чингис хаан нэгэн шөнө нэгэн зүүд зүүдэлжээ. Зүүд нойрноос сэрмэгц хажууханд нь байсан 2 хүүгээ дуудан дэрэгдээ суулгаад хэлсэн нь. Хадан гэртээ халахын өмнө та нарт гэрээслэн үлдээх үг байна. Бодол санаа сэтгэл зүрхээ нээгтгэх түн. Намайг насан эсэлсний даруйд уйгашуу бүү үйлдэх түн. Миний өхлийг хатуу чанд нууцлан дайснаа заавал даран сөнөө гэж гэрээсэлжээ. 1227 оны 100 Чингис хаан 65 настайдаа таалал төгсжээ. Сэрэг дайчид хөвгүүд нь их хааныхаа гэрээслэл ёсоор Чингис хааныг нас барсныг чандлан нууцлж, Тангуудын эсрэг байлдаанаа цаашид үргэлжлүүлжээ. Чингис хааныг таалал төгснөөс 3 хоногийн дараа Тангууд улс мөхлөө. Тал нутгийн эзэнт улс сүүлчийн дайснаа буулган авч тал нутгийн их бүрэн цогцлон босч иржээ. Чингис хааны шарлыг түүний төрсөн нутаг Монголын тал нутгийн Бурхан халдун ууланд нутаглуулжээ. Ахай өгүүлсэн нь Бэд Чингис хааныхаа хамтаар Төмөн газрын урт цагаан хэрмийг давж Баян бүрд суурин хотын бад бөх хэрмийг дайлаар удам ялж явлаа. Чингис хаан хүмүүсийг зааглан холдуулдаг янз бүрийн асуудлын учрыг олж хүн зоныг ойртуулж чаддаг хүн байсан юм. Ангижил янз бүрийн улс үндэстэн хуран цугларч Монгол улс бүрэлдэн тогтсон юм да. Олон ч хүний цус сурслаа. Тэгээд одоо их хаан өөр өч тал нутагта уусан шингэлээ. Тунч хурдан сарнин алга болдог махан бие юм да. Гэвч мөнхөд үлдсэн Монгол гэдэг нэр.
Чингис хаантайгаа хамтдаа байж дайн дулдаанд хамтдаа өнгөрүүлсэн энэхүү 40 жилд би өөрийн нүдээр бодтойгоор харсан бол шинэ эх гүрэн төрсөн явдал юм. Ордос, Дундад улс, Өвөр Монголын өөртөө засах орон. Дундад улсын Өвөр Монголын өөртөө засах орон Ордос. Энд Чингис хааны сүнс сүлдийг дахин шүтдэг нэгэн сүм бий. Чингис хааны шарлыг таалал төгссөнөөс нь хойш 800 жилийн турш дарахад хэмээх албатууд сахин хамгаалсаар иржээ. Чингис хааны шарлыг төрсөн нутагт нь хүргэхдээ энэ нутгаар явж өнгөрсөн ажээ. Тэр цагаас хойш монголчууд энэ газрыг Чингис хааны сүнс оршин байгаа ариун газар хэмээн шүтэн биширч иржээ. Монголчууд жил бүрийн 5 дугаар сард Чингис хааны онгонд хоноор өргөл болгож барина. Эх хааны сүнс хонинд хорогдон ирэхийг хүлээн. Хонь хөдлөн бие сэгсрэх тэр мөчид хааны сүнс хонинд орж ирсэн гэж үзнэ. Хоныг тэр дорн төхөөрнө. Чингис хааны зааж сургаснаар газар дээр нь нэгж тусал цус тусаахыг үл зөвшөөрнө. Онноос элгийг гаргаж явна. Элэгний хэлбэрийг харж дэлхийд даяар тархан одсон Чингис хааны хойч үеийнхний аз хиймрийг мэргэлж үздэг ажээ. За. Энэ жил Монгол улс, монголчууд аз хиймрээр дүүрэн байх нэ. Далаа мэт өргөн удам дэлхийн ертөнцийг эзэмшин захирагч Эзэн хаан. Сүр сүлд нь эдүгэ хүртэл тал нутагт оршин байж Монгол улсын үр садыг хамгаалж гийгүүлсээр байна. Монголын эзэнт гүрэн 2 дугаар анги Бордчон Чингис хаан.